Би одоо хүнд муу үг хэлдэггүй хүн. За би шударга үннийг хэлнэ. Зарим хүн миний үгийг их муу үг гэж өөр дөрөөр хүлээж авдаг. Монгол ардын намын бүлэг даатгалын кампануудад худалдагдсан байна, барьцаалагдсан байна, хахуул авсан байна гэж би үзэж байна. Өнөөдөр жолоочийн даатгалын тухай хууль дээр би гормын санал оруулъя. Хоёр гормын саналаа хэлэхээс өмнө би үндслүүдээ хэлье. Нэгдүгээрт жолоочийн хариуцлагын даатгалын тухай хууль бол өөрөө өөрсдийнхөө төлөө өөрсдөө эрсдлээ хамтаараа үүрье гэсэн хууль. Энэ өөрөө сая машин эзэмшигч хувийн өмчтөн хүмүүсийн эрх ашгийг хамгаалж байгаа хууль. Энийг төрд авъя гэж байгаа юм юу ч байхгүй. Би энэ хуулийг уг нэг чимээгүй хүн шиг дэмжчихье гэж бодсон. Мэдээж тэн дээр саналуудаа хэллгүй яах вэ? Энэ дээр төрд авъя гэдэг PR-ыг даатгалын 14 компани эзэд битүү явуулаад бас зарим гишүүд энийг ярьж байгаа. Өнөөдөр сая жолооч нарын эрх ашгийг хамгаалах тухай энэ зааланд ерөөсөө яригдахгүй байгаа. Тэгэхээр нэгдүгээрт өнөөдөр энэ орж ирж байгаа энэ хэлц хэсгэ шийдэгдээгүй байхад даатгалын компани төлөөллийг өнөөдөр хүртэл суулгасан. Энийгээ гаргаад жолооч нарын төлөөлөл тэдний эрх ашгийг хамгаалдаг хүмүүсийг одоо бас хамтанд нь оролцуулмаар гэсэн гормын саналаа гаргаж байна. Төрөөс 14 компанид 230 тэрбум төгрөгийг төрийн албан журмын даатгалаар хурааж авч байгаа шүү дээ. Төрийн нэрийг барьж тэгээд төрөөс монополь эрхтээс тусгай зөвшөөрөл авсан 14 компани энэ мөнгийг зарцуулж байгаа. Энэ дээр нь төрөөс энэ сая жолоочнороос мөнгөний эзэдэд эрх ашгийн жоохон өндөрхөн шиг хамгаалъя. Даатгал нөхөн төлбөр авахдаа маш их хүндрэлтэй байдал үүсэж байна гэдгийг зохицуулалт хийе гэсний төлөө төрд авах гэдэг PR л явлаа. Үндсэн хуулийн 5-4-т төрөөс эдийн засгийг зохицуулна гэж заасан байгаа. Бид төрийн зохицуулалттай эдийн засгт амьдардаг. Маш их талд бэлчдэг зүгээр хинч хамаагүй улсууд биш. Төрөөс зохицуулалт хийнэ. Төр авъя гээгүү. 1 сая жолооч нар бүгдөө хувийн өмчтнүүд. Энэ хувийн өмчийн эрхийг нь хамгаалъя. Үндсэндээ аваар авсалд ороод дээшээ тэнгэр хол доошо газар хатуу гэсэн энэ хэцүү цаг үед бие биенийхээ эрсдлийг хамтдаа хувааж үрье гэдэг энэ систем нь өөрөө өөрсдийнх нь төлөөс тогтолцоо. Энэ жинхэнэ капитализмын тогтолцоо юм байгаа үг нь. Капитализмын амь бодороо гэдэг тэр хатуу ширүүн тэр байдлыг нь зөөлөх гэж mitigation гэж ярьж байгаа шүү. Зөөлөх гэж энэ бодлогыг капиталистууд санаачилсан. Тэгэхээр энэ тогтолцоог нь байхгүй болгоё. Хилцэхгүй байя гэдэг бол байж болохгүй зүйлээ. Монгол ардын намын бүлэг энийг эргэж хараач. 14 компани 230 тэрбум төгрөг энэ их мөнгө. Энэ мөнгнөөс 110 тэрбум төгрөгийг нөхөн олгуулж буцааж өгдөг. 220 тэрбум төгрөгийг энэ компаниудын орлого болдог. Энэ 14 компани хамгийн том нь гадаад компани байгаа. Гадаад. Тэгэхээр энэ дээр та нар эргэж хараач. Хоёрдугаарт миний гормын санал. Миний үгийг дуугаар сонсчвал их буян болно да. Хоёрдугаарт. Өнөөдөр энэ тухай 14 компани даатгалын баян компаниудын ашгийн тухай та нар их ярих юм а. Хувийн хөвшил, капитализмын зах зээлийн эдийн засгийн хамгийн их нуруунд дээр үүрж яваа улсууд бол тэр 1 сая машиныг өмчилж байгаа тэр 1 сая жолооч нар шүү. Эднүүсийн эрх ашгийг ярилцъя, хилэлцъя гэхэд яагаад хилцэхгүй гэж Монгол ардын нам шийдвэр гаргаваа. Энийг эргэж хараач. Хоёрдугаар миний санал. Бүр ингээд энэ одоо нэг жолооч нарын эрх ашгийн тухай хуулийг үлгийнд нь нядлах гэж байгаа бол миний хоёрдугаар гормын санал бол засгийн газар дээр миний сонссноор энэ даатгалын энэ багц хууль яригдж байгаа юм гэсэн. Өнөөдөр энэ хуулийг тэгвэл нэг эргэж хараад хамтруулаад хилцэх тийм нэг алтан боломжийг бас өгөөч. Гуравдугаарт нь жолооч нарын даатгал төлөгчдийн гэж байгаа шүү. Мөнгө төлсөн хүмүүс хөгжмөө захиалдаг. Юу хөгжим захиалах? Тэр хөгжмийн төрийн монополь ирэхээр аваад 14 компанид өгцөн. Тэр хүмүүсийн дуу хоолойг сонсож тэр хүмүүсийн төлөөллийн байгууллагууд энэ асуудалд оролцуулъя, хяналт тавьдаг болъё, дуу хоолойг сонсдог болъё гэдгээр би энэ хуулийг үгүй дэмжиж хүлээж аваад байгаа юм. Тэгэхээр жолооч нарын эрсдэл аюултай байдлыг базар дээр зах зээл дээр гаргаж болохгүй. Бусад орныхоо хуулиудыг тэр Германы хуулиуд нэрийг хараарай. Энийг та нар зүгээр албан журмын даатгалыг сайн дурын даатгалтай холж ойлгоод байгаа байхгүй. Сайн дурын даатгал бол хамаа алга. Тэр луунгаа эднүү
За одоо эрхэм гүшүүн